Өнөөдөр бид гурав 100 хүнтэй влог хийнэ. Good morning, wish. Good morning, wish you have a good day. Халуун кофе унгаж чиний тухай бодно. Тийм ээ, би та нарт яг одоо өөрийнхөө өрөөний хамтрагчийг танилцуулах гэж байна. Хэн гэж бодож байна даа? Цараа! Чи хэнийг бодоод байгаа? Э? Надад чи хэнийг бодож байгаа? Ясэ. Чи дурлалцсан юм уу? Туслангийн дурлалтай учирсан юм уу? Чи яаж мэдсэн? За одоо босъё, хоолнд оръё. Йой, жоохон тэгэхээр л багш сэрээрээ сэрээр хэлээд байгаа юм. Одоо сэрхийс. Одоо хоёлаа явж нэг найзыгаа сэрээ. Сэрсэн болов? Одоо зуслангийн хамгийн их унтдаг гурваар тодорж байгаа бид гурав. Найзаа чи сэрээрээ. Юу хэн бэ? Зөвшөөрөл орж ирж Хэн бэ? Хэн бэ? Яаж хэвтээд байгаа юм бэ? Нөгөө нэг долдугаар өрөөний өнөөх нөгөө бог байгаа шүү дээ. Тэр бүр над руу захиа бичээ. За, хэдүүлээ одоо насаа дарж хэлэхгүй бол зуслан авахгүй шүү дээ хэдүүлээг. Би 10 сард 18 хүрнэ шүү дээ. Би чинь 5 сард хаа байсан оны дараа одоо 16 хүрсэн. Өө, тийм үү. Би сая 16 хүрсэн шүү. Тийм үү? Чи тэгвэл хамгийн жаахан. Тэгвэл чи дандаа шувууны багана жиргэн шүү. Чи дандаа жиргээрээ. Жирэг. Би арай л гэж нэг юм жиргээч. Өмнөх бичлэг дээр бас тэгдэг. А ангай. Жиргээрээ. За, жиргэж байна юу. Жир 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 жир. За, бид хэд одоо яг эко зуслан дээр ирсэн байна. Тэгээд энэ зуслан болохоор волейболын одоо вакуумжуулсан сургалттай англи хэлний бас сургалттай юм зуслан байгаа. Тэгээ өнөөдөр та хэдэд гоё зуслангийн нэг өдрийг танилцуулна. Хүүхдүүд, бидний хайртай Ардаа. Та хэд мэдчихэвэл бид хэд нөө спортын сургууль гээд волейболтой киноныхоо маш их зураг авалтыг яг энэ зуслан дээр авсан. За, юу ч гэсэн хоол нь бол үнэхээр гоё. Тэгэхээр хэдүүлээ өнөөдөр хүүхдүүдтэй хамтдаа хоолнд орцгооё. За, манай влогт хай гэрээ. Hi. Охидод хөөрхөн. За. Тэ. Цан дээр уулзацгаая охидод аа. Хаалгаар тогшиж ороо. Өө. Айгүй тийм өөр өөрсдөн гэсэн бас те. ертөнцтэй охидууд шүү. Одоо ингээ хүүхдүүд маань одоо энэ зусланд байгаа хүүхдүүдийг гурван бүлэг болгон хуваачихсан байгаа маань. Тэгээд ээлжлээд хичээлээ ороод нэг нь одоо яг волейболын хичээлээ орж байхад англи хэлээ орж идэг. Гадаа болохоор хувийн хөгжлийн хичээл мичээл дээр ингээ орж идэг. Одоо болохоор түр чөлөөт цаг яваад тэгээд цайнд орох юм байна. Одоо энд ингэдэг юм байна. Нэг бэлтгэл орлоо. Ардаас нь бяцхан жижигхэн цай. Үдийн цай өгөөд явдаг юм байна. За, сайн уу? Сайн байна уу? Хэн гэдэг чамайг? Төгс учир. За, зусланд яваа гоё юм уу? Аймар гоё. Чи өөрөө яг волейбол сурахыг хүсээд ирсэн үү? Тэ. За. Үдийн цай нь яаж хоолнууд нь ер нь таалагдчих чинь яаж явагдаж байна? Ер нь таалагдж байгаа нь одоо ингээд эхлээд өглөө цайгаа уугаад өдөр нэг хоолтой. Тэгээд өдрийн бас нэгдүгээр хоол, хоёрдугаар хоол гэж байгаа. Тэгээд өдөр дахиад ийм цайтай, тэгээд дахиад хоолтой. Тэгээд сүүл сүү юм уу тараг гэ бас дахиад нэг цайтай. Ер нь бол өлсөхгүй л байгаа юм тий. Аймар их хөдөлгөөн хийж болохоор бас хоолнууд идэл гин үү? За. Амжилт амжилт. Юу юм? За, Жими сая жоохон газрын биш ширээний теннис тоглоод бас ядарсан. Тийм болохоор шууд цайгаа уулаа. Тэглээ, баярлалаа, сайхан байна. Тэр дотор юу байгаа цай байгаа юм уу? Вау. Бид хэд өмнө нь ингээд ирж исэн. Тэгээ энэ удаа болохоор яг Япон багш волейболын яг гоё үндсэн багшаар ажиллаж байгаа юм байна. Тэгээд бас туслах багшууд нэмэгдсэн байна. Айгүй өргөжсөн байна. Өргөжиж олон багш нартай болсон байна. Ам булаалал болсон байна. Англи хэлийг яг гадаад хүн орж ийн. За, гэсэн орж бүх хүмүүстэй танилцсанаа. Аа, ягаан жерси байж байгаарай. Хараад. Үү. Ягаан жерси ихтэйс хөөрхөн харагдсан юм шин. Яг таа бэ. За, ингээд та бүхэндээ булбараад одоо шиг ярилцаж байна. Манай Дадаш манай. Би ч бол үздэггүй. Таад болохоор зуслангийн Ахлах багш. Ахлах багш. Тэгээд бүх багш нараа бүх хүүхдүүдтэй хариуцаал ер нь бол бүх юмыг хариуцаал. Тогооч юмч юмч бүгд. Ер нь бол даргаадууд гэнгүүт та гарч ирнэ шүү дээ. Хариуцж байгаа юм байна уу гэдэг би гарч. Тэгээд та бүхэн манай Дадашийг сайн харах юм бол хэн нэгэнтэй адилхан байгаа биз? Магадгүй энд байхгүй хүнтэй ч юм уу те. Тэгээ би царайлагч дээ. Волейболын дасгалжуулагчаар Камамото Нозоми буюу Япон Каноягийн биеийн тамирын их сургуулийн бакалаврын зэрэгтэй багш маань багшилж байгаа. 19-өөс дээш жилийн туршлагатай. Дээрээс нь Нагасаки мужийн спортын салбарын шагнал дасгалжуулагч хичээл орж байгаа юм билээ. Оо, яг ингэж хийгээрэй гэнэ. Конничива. За, одоо бүгдээрээ англи хэл орж байгаа танхимд л очиж үзье. Англи хэлний багшаар Наоми багш маань багшилж байгаа. Фижи улсын боловсролын үндэсний их сургуулийн тусгай болон боловсролын бакалавртай 15-аас дээш жилийн туршлагатай багш маань багшилж байгаа юм лээ. No. See, okay, follow me. Okay, everybody follow me. Let's go. Тэгээ өдрийнхөө хоолыг идчихээд тэгээд 2 цагийн гоё өдөр унтвал тэмдлээ. Тэгээ ер нь бол яг спорт вакуумжуулсан сургалттай учраас яг гоё өдөр яг ингээд унтуулаад хүүхдүүдийнхээ өсөлт хөгжилтөнд бас айгүй гоё нөлөөлнө. Гурлаа ороод арын ойлгоор хоол идчих юм уу? Хаа газар нэг аниме харангуутаа ингээд хөөрөөд. Энд ингээд хүүхдүүд нь сэтгэгдлээ бичээд үлдээсэн байт юм байна. Тэгсэн чинь ингэнэ анх зуслан дээрээ багш нараас нь айгаад явахыг хүссэн чинь явна гэж хэлээд баахан юм болоод буцна гэж юу яах вэ гэж чимээгүй байсан. Бэлтгэл эхлээд дажгүй ч юм уу гэж бодсон. Гэр бүлийг санасан, анх удаа хол ганцаараа явсан учир гэхдээ намайг явуулсан ээж аавдаа зөндөө баярлалаа. Мундаг волейбол тоглодог болоод очноо. Хоол нь ч гоё. Энэ хоол аймар алдартай, үнэхээр алдартай тхүү. Үнэхээр супертэй. Энд анх ирээд ганцаараа ирж байсан ч одоо бол бүгдэнтэй найзууд гинэ. Энэ гоё түрүү жилийн ээлжийн хүүхдүүдийнх нь юу юм байна л да. Би анх ирэхдээ гайгүй гэж бодсон. Тэгээд өдөр ирэх тусам таалагдсан. Гайгүй зуслан байна гэж бодсон. Аа, анх ирэхдээ гайгүй зуслан байна гэж бодсон. Тэгээд өдөр өнгөрөх тусам улам илүү таалагдсан гинэ. Надад ч гэсэн тэгээд санагддаг. Түрүү жилээс их гоё болсон байна. Тийм ээ. Манай яг хувь хүний хөгжлийн багш, Булган багш маань гэсэн чинь. Хувь хүний хөгжлийн багшаар Мобист нийгмийн ажил мэргэжлээр суралцаж төгссөн, харилцаа багаар ажиллах хүүхдийн нас сэтгэхүйг ойлгох ур чадвартай Булгаа багш маань ажиллаж байгаа. За, манай ангид одоогоор яг 30 хүүхэд байгаа. 30 хүүхдийг за дөрвөн багт хуваасан байгаа. Сургамжит өгүүллэг уншаа. Тэгээд тухайн өгүүллэгийн хоорондоо ярилцаа. Тэгээд хоёр өгүүллэг сонсож байгаа өөрсдөө аль нэгийг сонгоод тэгээд одоо яг жүжиглэх гээд бэлдээд байж байна. Жүжиглэх юм уу? Тийм, жүжиглж үзүүлнэ. Вау. Үзье. Тэгээ би хамгийн наадлын багийн энэ зургийг нэг харчмаар л байна л та. За, нэг ийм юм байна. Хаан гинэ. Дөрвөн цэцэг өгсөн байна. Хөөрхөн зурсан шүү дээ. За, ингээ хаа. Би одоо ингээ нас дээр гарч ийн, одоо өнгө залгамжлах хүн алга. Тийм болохоор би ард дэргэдээс нэгийг сонгож үрээ залгамжлуулаа. За, ингээд энэ үрийг ингээд дараа хавар ингээд тариад ирээрээ. Энэ хамгийн гоё тарьсанд нь би үрээ залгамжлуулах боллоо. Хавар бол. Хавар болоо гинэ за. За, аавдаа миний цэцэг Аа, за, ямар гоё цэцэг вэ? Тийм. Би яг жоохон жижигхэн ургасан ч гэсэн том шүү. Аа, ямар гоё цэцэг вэ? Миний үр ургасангүй. Өө, за. Аа, за. Чи би цаагаар миний өгсөн үр татсан ямар ч ургах боломжгүй үр байсан. Тийм болохоор ингээд ерөөсөө ингээд ургах боломжгүй ингээд өмнөд шударга хүнээ би ингээд өөрийнхөө өв залгамжлагчдаар сонгож байна. Аа, бид нар хуурсан байна. Оо, за. Оо, ямар мундаг юм бэ? Бүгд тодорхой ойлгосон. Ойлгосон, ойлгомжтой. За, бүгдээрэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Bye bye.. Багш, би цагийн 20 шүү. Чи 20 шүү. Бид нарыг нэг тоохгүй тий. За, тоохгүй. За, үдийн цай дээр болоо. Bye. Шувуу шиг зүрхэнд минь шинэн. Энэ хэдэ чи бог. Яг хийж байгаа юм бэ? Чи чад цэглэндээс юм авах гэсэн шүү дээ. Чи өнөө маа яа? Нөө багш нар Йой. Аниа та наадахаар ярьж лээ. Би энэ сүлийн явдаад өгөөд. Аймар харагдсан штэ. Аймар штэ бурхан. Уус энэ бол зуслангийн хоол шүү дээ. Зуслангийн хоол. Манай хичнээн бол угаасаа бүр аймар за юу. Манай спортын сургуулийн зураг авалтаар зөв бид эдийг бүгдийг нь гахаа олгосон штэ. Гоё хоолоороо. Тэр боорцог аймар тий. Йой. Гайхалтай, гайхалтай, гайхалтай. Би чамд оочир хадгаллаа штэ. Баярлалаа найзаа. Зүгээр. Гоё юм бэ. Гоё ягастай ярина тийм. Джессика боллоо. Би энэ дээр гарын үсэг зуруулмаар хийдэг. Хинээ. Дадаашаач юм. Яг хоол хараад байгаа мөртлөө идэж чадахгүй ингээл хүлээгээ зогсох аймар тийм сонин мөчтэй. Яг нэг найзуудаараа хоол захиалтал миний хоол ирэхгүй байхгүй. За ороорой. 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 Яг урдаас Аа. Авч уу. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Нэгдүгээр хоол нь гурилтай шүлээ. Өчигдөр ямар хоол исэн? Залхуу бууз. Залхуу буузаа. Залхуу бууз гэж ямар бууз вэ? Гурилаа ингээд илжиж байгаад тэгэл бөөрөнхий илжиж байгаад дотор нь мах ингэж түрхээд тэг ингээ ороогоод Нээрээ л залхуу юм. Амар гоё амттай болж. Тийм. За идээд их шууд идээд. Та суугаарай манайхаа. За дараагийн хөвгөл Хоол. Авшаад өгч. Хоол. За октод өдрийн хоолны өрөө 1 2 3 и. Амсай сайхан хоолоор байсан тоглогч нартаа баярлалаа. За хүүхэд ороо. Summer Kids Training вакуумжуулсан зуслан маань үндсэн 3 хичээлээс гадна өдөр болгон өөр өөр хөтөлбөрүүдтэй. Жишээлэх юм бол хөл бөмбөгийн тэмцээн, бөөхэй тэмцээн, урлагийн үзлэг, дээрээс нь тамирчидтай уулзах цаг хүртэл гаргаж өгдөг. Хэрвээ та хүүхдээ, дүүгээ эсвэл чи өөрөө бүртгүүлэхийг хүсэж байвал description хэсэг дээр линкийг тавьсан байгаа. Ороод сонирхоод үзээрэй. Бас дээрх дугаараар залгаж бүртгүүлэх боломжтой шүү. Гараад ир хичээ. Ээ. Танайд юу мяа. Манай чи юу мяа гинэ. Аль бүгд гаргаарай. Өнөөдрийн влог дээр маань Жижигэ маань байхгүй байгаа. Тэгээд яагаад вэ гэхэд Жижигэ маань зураг кино зураг авалтаар Дарханд явж байгаа. Манай найз мэргэжлээр ажиллаж байгаа. Тийм. Бид гурав ойлгоод найзыгаа Чөлөөлсөн байгаа. Чөлөө өгсөн манай хамтлагаас хаалт. Баяртай. Тэгээд юм баяртай. Тэгээд наа үнсийг нэ. Тэгээд өнөөдрийн манай влогтой хамт байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Таалагдвал subscribe хийгээрэй, share хийгээрэй, like дараарай. Тэгээд энэ би чарай summer camp маань болохоор энэ зунжангаа үргэлжлэн 7 7 хоногоор тэгээд та хэд маань мэдээллийг нь description хэсэгт оруулчих. Тэгээд та хэд маань сонирхоод хүүхдүүдээ явуулахаар бол аль бид өөрөө явахаар л ээж аавдаа хэлээд яваарай. Баяртай. Bye.